Атом хоёроос уурлаад болоод. Атом тараачдээ. Сайн хөдлөө. Хөдлөө ингээ чөлөөтэй сэлгээ яваад. Хайр гашаа атом болоод. Сайн хөдлөө. Баяртай дэрэмэр хоёр. Я ахын дусаа хасчихсан шүү. Чай хагаад гарч дөрмийн залуу юм шиг. Одоо ингэж ахаараа 90-ийн хоёртаа юу хоёр вэ? За яасан шүү. За аатан дараад агаараа. 90-ийн хоёрыг аягүй остой шүү. Юу юм таашаа надтай байна. Чай хоёр ээр. Одоо тийш байгаа шүү. Багшаа санаа. Өрөө өрөө гэж. Дараад агаараа. Хөөе дараад агаараа. Чөлөөтэй. Үйлдэл хийгээч тээ. Санаа нэг дий санаа нэг дий. Дөрөв. Чука дөрөвтэр очицсан шаач. Чука лаш. Дөр болсон багч яваад очичих юм чука. Дөрөв болчихсон. Чука чи дөр болсон өндөр очичих юм аа. Ийм байдгаа үс. Чука амруу. Ажиг дөрөв. Яг дөрөв дөрөв үстэй. Аа тийм. Ой дөрөв байгаа штеп. Аа тийм байх юм байна. Хойдох бол одоо атом тарах шүү. Одоо ястаа. Анар гоё чөлөөтэй тараач. Атом шиг тэнэж. Ой наа мара. Яа баша хоёр хоёр ахмаа. Таваараа. Сэтгэгдэл. Тараад бай, тараад. Стооч атгаж тоглолтой. Тараач. Чам баяртай. Өш тааруу тарда. Яг нийлээд ихсэдэх юм. Би чөлөөтэй яваач хөдлөө явдаг байхгүй. Зарсан байгаа мó. Хойдог гол гуру. Мига гараач. Ариг гараач шүү. За хой, хойшо зогс чи та нарыг бичлэг хийж яхаж байгаа хойшо. Тоглоог нь хойшо өөй. Зулаа, золоо. Хойшо. Өрхи тэр юм багарлаа. Хацагаар ажаа. Оо тар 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 хөөе. Тар. Чиних юм уу? Оо тарлаа сайн тарлаа. Оо дэкод ижил гүсээр хоёр. Ой, тауга ижил үсэр гэж яг чи октод тэрвээд ах юм аа. Зоо байнаш дуу хүлээх зэрэгөө татаатай шээ. Эри мэрэг. Эри тгээ. Тай найс байсан гэж.
Тара, сайн тара. Мега, what's your impression? Мега. Сэтгэлтэй ямар вэ? Наа залж байгаа хгүй. Залж байгаа. Чи дүр аяарч үстэй. Савга наба. Хоёр нана байж. Энэ хоёр энэ хоёр эмгтэй гэж нэг нь очин заяо. Одоо гурав гэж хэлсэн шүү дээ. Хоёр эмгтэй оргиж, хоёр эмгтэй байж. Энэ хоёроос нэг нь очин заяо. Хоёр эмгтэй нэг эмгтэй гэж хэлсэн. Аа. Ачлаач яаж вэ? Оо тий. Хоёр эрд нэг нэг юм. Би өөртөө ойлгоогүй гэж. Хоёр эрд нэг юм. Багшаа дээрээ чи сайн сонссонгүй шүү дээ. За баяр үргээ. За молекул тари. Молекул нэг нэгэрэ. Молекул ирмэр. Авчина. Бас бас. За молекул басаад. За молекул ирмэр арда би нэг өөр. Үрээд. Оо яга үрэхгүй наа үрэхгүй насагдсан шүү дээ. Үрээдээ л да тар гэж хэлээгүй шүү. Үр гэж за молекул орхив байл тараад. За молекул ган тулхын үсэнд хамгийн сүүл ас хөрсөн. Ки хамгийн сүүл дөрвөө. Хоёр өрөөг багтай. За молекул тараад. Гур гурвар. Ой, тинт дөрв дөрв байга хур болно штэ ой. Хур болно ш нэг нэг нь очооч. За молекул тари. Молекул тари. Молекул бүгдээрээ. Алахгүй ш. Ой баяра нийлээ чи. За молекул тарья. Молекул тавар. Ой яг тав болсон уу? За таваас нэг ин жигэд. Ой таваас нэг ин жигэч ой. Тэгээд яхав та тэгэл. Та нар жигэч ой.
Мэдээгүй таваас нэг ин жигээч. Жигээ тэгвэл тавлаа асагдсан шүү дээ. Тавлаа асагдсан шүү. Ой, бас бас. Бас наач эмхтэй хөх дарагч гин үү. Тава босгороо. За чука салса, чука, чука. За итвхтэн молекул тайзан дээрээ яваач ёо.